За бүгдээрээ шинэ 7 өдрийн мэд хүргэе. Өнөөдөр Паскадуутын төсөлтөй холбоотой Gamewood-ийн Twitter дээр тавьсан мэдээлэлтэй холбоотой юм мэдээлэл их хүргэе. За энэ Gamewood өөрийн Twitter дээр нэг 23 цагийн өмнө нэг ийм мэдээлэл тавьсан байна. Паскадуутын засаглал буюу экосистемийг хөгжүүлэхэд оролцож байгаа, сайжруулж байгаа шинээр одоо шин санаа үүсгэж байгаа та бүгдэд бол 18,936,300 дот токныг зарцуулна гэж бичсэн байна. Энэ нь бол дот токен шүү, доллар биш гэж ойлгороо гэсэн ийм мэдээлэл тавьсан байна. За энэ дот токен одоо хэдтэй бүгдэр харъя. За энэ 18,936,300 дот токныг 18,936,300 дот токныг одоо дот токен шидтэй бүгдэр харъя. 42 долллараар өчгөн байна тийм ээ. За өчгөн 42 доллар. Өчгөн 42 доллар гэхэлэр 795,324,600 долларын үнцэнтэй дот токныг энэ засаглал буюу энэ Паскадуутын төслийг сайжруулахад оролцож байгаа хүн болгонд энэ шагнал урамшуул болгоно гэдэг хэлсэн байна. За энийг бол мэдээж өөрөө блокчейн дээр ингээд тусад нь эрдэнсийн цаан эрдэнсийн үнэтэй авдар гэдэг шиг тийм блокчейн хайган дээр ингээд төгчцэн байж байгаа та бүхэнд явцын дунд харуулъя. За ингээд энэ бидний өмнөх бичлэг дээр энэ Паскадуутын алдгуул орё гэсэн. За ерөнхий одоо яг тогоочийн ордог юм биш энэ дээр биднийг мэдхгүй тийм ээ. Одоо энэ Монголынхоо токен ч гэдэг юм уу бусад токен биткойны ханш өсгөлөөр зарна хямдхан аваад үнэтэй зарна ч гэдэг юм уу их coin hopping coin-ыг үнэтэй өсгөлөөр зарна гэд ингээд байж байгаа хугацаанд бол энэ мэдлэгтэй чадaltaа биднээс төрүүлээд хөгжсөн хүмүүс бол төсөлөө хөгжүүлэхийн тулд бол энэ олон нийтийг татахын тулд ийм их хэмжээний токен урамшуул өгч байна. Аа энд нь болохоор өөрө технологи төр суурилсан учраас маш их олон төслүүд бол хөрөнгө цагаа зарч ингээд оролцож байна. За ингээд эдгээр жишээнээс одоо ярих гэж байгаа өнөөдөр бол за Gamewood-ийн өөрөх нэг юм сайт байдаг энэ дээр өөрөхөд талаар бичсэн та Gamewood-тэй харьцаж болно. Та болон танай компани IT-ийн чиглэлээр ажилладаг бол энэ крипто төслүүдэд ингээд харьцаад оролцох боломжтой, шагнал урамшууллаас нь хүртэх юм боломжтой байдаг шүү. Тэрнээс зөвхөн энэ ханшны зүрхэн дээр дамын шинжтэй токен зараад ингээд явахаас гадна ийм төслүүд рүү оролцуул зүгээр гэсэн ийм байр суурийг биднес барьж байгаа. За P2P validator гэдэг ингээд үүж энэ нэгдсэн хөрөнгө оруулалтын нууцлалтаа Castillon биш юм стикинг хийдэг юм одоо байгуулагдаг гэдэг юм уу сайт ингээд байж байна тийм ээ. За энийг биднес энэ олон твиттер вебсайтуудыг хаанаас авсан бэ гэхээр энэ Паскадуутын үндсэн хаяг сүлжээ байгаа. Маш их олон хүмүүс асууж байна. Яаж төрөвчтэй болох вэ гэдэг. За энэ Паскадуут.js.org гэж оронгууд энэ төрөвчийн хаяг руу н ороод та өөрөө төрөвчтэй болчих хэрэгтэй. Яаж төрөвчтэй болох гэдгийг YouTube дээрээс ороод харчвал маш хэлбэр харагдана. А ялангуяа энэ Паскадуутын төсөлч бай, MetaMaskч бай, тэр Kepler-ч бай, тийм ээ, Avro төрөвчч seed буюу нууцлалтаа 12-оос 24 өгөө бол та хүнд чилэхгүй. А нууцлал чадлах нь маш чухал шүү. Энийг хэрвээ хүнд өгчих юм бол та бүх хөнгөө алдчихна. А энэ seed фраза марчих юм бол эргээд та сая доллартой ч 10 сая доллартой ч буцаж авч орж гарах боломжгүй болдог учраас энэ дээр маш их сайн анхаараа. За энэ сүлжээн дээр бол энэ стейкинг гэдэг бол эхлэх байгаа. Бид Кусама стейкингийг хийхэд бас үзүүлжсэн Паскадуут юм тийм ээ. Юу Кусама сүлжээн дээр стейкинг гэдэг ингээд ороход одоо бол энэ хитэн валидатор байна. Ингээд харагдаж байгаа. Одоо бол 297 валидатор хичнээн хувийн ингээд стейкинд орсон байна. Хитэн хувийн инфляцтай ингээд байж байгаа 90 үеч гэдэг юм 900 ч гэдэг юм уу энэ нь бол тодорхой үйлчлэлтэй хугацаатай явагддаг юм загварчльтай гэдэг юм уу технологийн юм юу суудсан байна. За биднээс энэ 297 валидатор нь ямар хүмүүс үү тийм ямар компаниуд үү гэдэг ин твиттер хаяг веб хуудас ингээд гаргацсан байгаа шүү. Тэгэхээр энэ дээрээс ингээд явуулна гэсэн B2P.org гэдэг ингээд энэ байгууллага ямар байгууллага ингээд гарч ирж байгаа жишээ нь энэ дээр бол 22 дотыг төгчдсэн тийм ээ зөвхөн энэ одоо бүртгэл дээр хамгийн сүүлд өмнө нь бол ингээд нэлээд олон бүртгэл өгч байгаа. За энэ дараагийнх нь болохоор Hypershare гэдэг чинь тийм ээ
За энэ дээр гэж сая 130 мянган дот токныг төрчихсэн байж байгаа жишээтэй. За энэ P2P дээр бол энэ харагдчих тий та бүгдэд энэ 2.1 сая дот токн төрчихсэн баг. За энэ дээр бол 11256 дот токныг 84 хүн энэ P2P-г валидатор болох гээд дэмжиж яаг гэдэг юм уу өөрсдийн дот токноро саналаа өгсөн хүнд а энэ хүн валидатор болсон байгаа байхгүй. Ерөнхийдөө Polkadot-ын төсөл болохоор үндсэн блокчейн нь бол Polkadot-ын блокчейн Kusama болохоор бинарын шүүм туршилтын талбар маягаар ингээд блокчейн явагдаж байгаа. За энэ валидаторууд бол энэ засаглалаа удирдах гэсэн нь 297 мөн энэ засаглалыг удирдах гэж энэ нь оролцохтой мэдээж зүгээр энэ dot token-оор барьцаалж байгаа. Энэ төвжигдчих чинь гэсэн эндээс тэгэхээр чинь энэ хүн ямар нэгэн буруу шийдвэр гаргах юм уу энэ нэг төсөл буруу шийдвэр гаргах юм бол dot token юм уу Kusama нь бол ураагдаад хөрөнгө оруулсан хүмүүс буцаагаад тараагддаг юм зарчимтай нэг өсөндөө аюулгүй байдлыг өндөр түвшинд хангасан юм Polkadot-ийн технологи байгаа зарчим тиймэрхүү маягаар явж байна. За тэгээд энэ stateless money гэдэг ингээд яригдан цаашдаа DEX soft гэж яригдан. За эднээс ингээд бүгд ингээд яригдах юм байна шүү. Та бүгд энэ дээр ороод биднүүсийн гарч байгаа Twitter хуудсны дагуу ингээд хараач очихын зүйтэй болоо гэж үзэж байна. За жишээ нь Ribbon гэдэг дээр хичнээн токен төвжигдсэн байна бүгдээрээ харъя. 6 сая 180,000 дот токен төвжигдсэн. Энэ дээр тийм ээ. Одоо 2.1 сая яг энэ дээр бичигдсэн байж байгаа л учраас энд бол 6180 энд бол харагдаж байгаа зөвхөн яг энэ хэсгийнх нь dot token-ы төвчэн дээр. За web3 capital гэдэг юм байж тийм ээ. За энэ web3 capital-ыг харъя. 48 dot token байж байгаа энэ одоо блокчейн бичилтэн дээр бол за иймэрхүү маягаар ингээд доошоо ингээд дуустал нь биднээс шүлт хийгээд Twitter хуудаснуудын юутан ингээд тавьсан байгаа шөө. Хамгийн сүүлд нь stake fishing ярина. Одоо мэдээллийг тавьсан байгаа гэсэн үг. За ингээд бүгдээрээ чаашаа явъя. Энэ дээр. За P2P validator-ийн одоо Twitter нь энэ явж байна тийм ээ. За бид бол дагчихсан байгаа. Энэ бол одоо биднүүсийг мэдхгүй байж хат л ингээд цаана юм stake хийгээд үжидэг ахна шүү дээ. За энэ сүлжээнүүд төр хийдэг Cosmos, Solana энийг хичнээн төслүүд байна те. Aussies, Dobit, Maerlin, Mina зарим нь бол хараагүй юм байна. Terra байна. Persistence гэдэг ингэж байж байна. За ийм олон төслүүд төр stake хийдэг хүмүүсийн мөнгийг байршуулад тодорхой жилийн хугацаатай ч юм уу 6 сарын хугацаатай юм хүү өгдөг байна. 10%, 15%, 50% ингэж За энэ дүү стэк хийхэд би чинь оролцож болох юм байна. За ингээд илүү их мэдээлэл нь харъя гэвэл за ингээд энэ хаягн дээр би хуулж аваад стэк хийхэд надад жилийн 15% хүүхэнэ шүү дээ. Миний dot token-ыг төр зээлж тухайн валидатор өөрийнхөө нийт төвшгэд зарцуулаад оронд нь 15% одоо dot token-ыг жилийн дараа би чинь 1000 dot token барьцаалах юм бол нөхөр зээлүүлэх юм бол 1150 dot token болгож аханд гэсэн. За Polkadot-ийн төслүүд дээр одоо энэ crowdloan эхэлж байгаа. Akala төсөл дээр энэ бол 2 жилийн хугацаатай явагдана гэдгийг аюулсан. Та бүгд тогтоогоороо энэ 2 жилийн хугацаанд бол биткойны ханш дэше төшө болдог. Тэрийг дагаж бол бусад альткойнууд бол дагаж хөдөлдөг гэдгийг та бүгд хэлүүлдэг мэдж байгаа байх. Тийм учраас өөрөө сайн тооцоолоод хитэн төгрөгийн шиг оруулах уу яах уу гэдэг бас ингээд тооцоолсон зүйтэй баха та бүгд. За дараагийнх нь бол Hyperspa гэдэг байж гэн. За энэ төслүүдийн одоо би өмнөх бичлэг дээр хэлсэн тийм ээ энэ гал тоол нь орно гэд. Яг ерөнхий тоогоочийн хоолны цэсл рүү орохгүй болов чинь арт юу хийгдэж чинь Polkadot ямар компаниуд ингээд харьцж чинь тийм ээ ямар процесс явагдаж байгаа гэдэг та бүгдийн бичлэгээс одоо баг болчихсон ойлголт авах болов уу гэж бодож чинь. За ингээд сайт руу нөрөө бүгдээрээ. За энэ дараагийнх нь бол stateless гэж money байна тийм ээ. Twitter хуудсан байж гэн. За сайтууд нь байж гэн. За энэ сайтууд дээр нь би жишээ нь энэ лөө stake хийж болох нь байна. Энэ нөхдүүдийн санал болгож байгаа замаар
Балкадот руу хийж болох нь, Элгаронд руу хийж болох нь, мэдээж хүүлнэ. За ингээд багийн гишүүд нь харагдчих чишээд. За дараагийнх нь юу вэ? Kusama Text Disk Soft гэдэг энэ дээр бол page hooks байна. Энэ дээр Diamond Tools гэдэг ингээд нэлээ энэ компьютер програмчлалтай амжилттай холбоотой компани хүртэл энэ Балкадотын сүлжээлүү оролцох юм чиглэл хандлагатай болсон юм шиг хөрөнгө оруулалт явж байна. За Postdoc гэдэг байж байна. Энэ дээр бол Thesis Balkadot-оор оролцсон Telegram чат байсан. За Balkadot Pro гэж байж байна. За ингээд энэ сайт нь болохоор юм одоо тусгай юм програм юм уу энэ дээр би Windows дээр энэ download хийгээд оролцохлоор ингээд оролцдог юм жишээтэй. За энэ Yoast G Ventures гэдээ бас оролцсон байж байгаа жишээтэй. Нэлээд санхүүгийн одоо үйлчлэгээ үзүүлдэг одоо Web3 Foundation-тай холбоотой юм бас төсөл байж байна. За ингээд маш товч юм тэгээд та бүгд өөрсдөө бас энэ дээр ороод хараад ингээд үзчихээрэй. За энэ дээр ямар ямар үндсэн протокол байна. DeFi бас төслүүд дэд бүтцийн одоо энэ сайт application гэдгээр үүсэж байна. DAO дээр үүсэж байна. NFT байж байгаа. Зарим нь бол ингээд сонсож хараачгүй юм төслүүд байгаа. Тэгэхээр энэ болгонлууд араад ороход бол нэлээ ойлголт суралцах шинэ мэдээлэл авах юм боломжтой тийм зүйлүүд байгаа шүү. За дараагийнх нь Dragon Stack гэж байж байна. За энэ дээр ингээд Cosmos, Polkadot, Kusama сүлжээ, Avalanche, Kava, Sentinel гэдэг сүлжээнд дээр stake хийж болох нь энэ бол хувь нь өгөгдөх хувь нь энэ нөхдөдийн надад ийшээ dot token төгжүүл өгөгдөнө гэсэн. За энэ Михаил гэдэг хүн байна. Хувийн хүртэл ингээд байшуулсан валидатор болцсон тийм ээ. Энийний нэр нь бол тэнд байж байгаа шүү дээ. Мэдээж Михаил гэдэг хаана байна. За бүгдээрээ харъя. За энэ доороос нь орцсон байна. За энэ Михаилгээ олъё. За энэ нь Михаил гэдэг тийм ээ. 2.1 сая dot token-ийн төгчцсэн. Өөрөө бол 5111 dot token-ийг төгчцсэн байж байгаа. За энийг 42-оор өчгөлөр нэг 200 мянган долларын хөнгө өшө хийцэн байна. За 34 хүн энэ үнийг дэмжиж валидатор болгоцсон байна гэсэн үг. За тэгээд цааш явъя. Rabina гэдэг. За энэ Rabina бол их надад бол таалагдсан. Аюу олон юм сүлжээн дээр бас стик хийж болдог юм төсөл байгаа. За энэ жиншэрүүд бас байж байна. Одоо Kusama парачен дээр бас явагдчихсан. За энэ болгонлуу ороод ингээд нэг бүрчлэн тайлбарлал маш их цаг орох учир би ингээд нэлээ хурдан явчихъя гэж бодож байна. За ингээд сайт нь байна уу? За сайт нь байна. За энэ прожект гэдэг ингээд урангууд тийм ээ. За ийм төслүүдтэй холбоотой орж болох нь зарим та бүдээ хараач хөтөлбөрлөх миний ч бас хараагүй юм төслүүд байгаа. За ингээд энэ гэж явах жишээ тэгээ. За дараагийнхын төсөл юу байна? За токен покет дээр бол биднес тодорхой хэмжээний өрөнгө оруулалт хийсэн байгаа. Энэ Шведийн их гайгүй төсөл харагдчихсан. За энэ бол хувь хүн байна. Өөрийнх нь цайтай зүг капитал нэлээ хүчтэй орж ирсэн. Стик пайл байгаа. За Forbull гэж байж байна. За энэ Forbull дээр ямар ямар сүлжээндэр бас орж байна. Та бүгд харж байна. За энэ ингээд нэлээ давгүй юм төстөж байгаа. За ингээд keep note байна. За энэ бол хувь хүн байсан. Эх гэд. За энэ staking for all гэдэг нь бас их тажгүй төсөл санагдсан. За ингээд мэдээлэлүүд нь очиж байгаа. Ямар ямар хүмүүс ямар ямар баг ажилт ингээд маш олон төсөл байгаа. Pure stake гэж байна. За энэ сайт руу нөрөө network algorithm polkadot service. За ингээд polkadot дээр polkadot-оор бид нүсийг дэмжүүгээ. За энэ төсөл хэрэгжүүлэгч баг хувийн үүсгэн байгуулагчдын мэдээлэл ингээд байдгаараа байж байна. За энэ бас хувийн байна. Staking facilities их зүгээр санагдсан. За ингээд бидний ингээд Монголын конёро хоорондоо маргалдаж мэтгэлцэж байгаа хооронд ингээд ямар их одоо байгуулах хүү хүмүүс энэ сайн төслүүдэд төрөнг оруулж ажиллаж байгааг та бүгд харж байна. Сертум гэж байж байна. За ингээд харъя. За Polkadot, Kusama, Moonriver дээр Moonbeam-ийх. За Алексей Карпенко гэдэг нь CPOX.com гэдэг нь Cloud-то энэ бол хүү хүн байгаад байгаа. За энийг харъя.
Аа нэ. Клоудтой тийм залуу байсан. Хаяг нь. За энэ. За нөхөр бол энд нэг 105337 ширхэг юу хийсэн байна? Dot token. За 105,000-ыг өрчин. За нэг $43 гэхэлэр нэг 4 сая 515 мянган доллар чинь энэ залуу байшээ хийцэн байж байгаа чишээ те 4 сая 515 мянган долларыг ингээд хийцэн сууж яаны нөхөр валидатор болцсон. За өөрөөх нь сайт нь энэ үчин тийм ээ. За тэгэж яшивэ. За current гэдэг энэ Америкийн компаниас иш оролцож байгаа Staker Space гэж байна. За энэ Staker Space лөө би ямар ямар сүлжээлөөр оролцуул, ямар хаягаар орох уу гэдэг ингэж байж байгаа жишээ нэ. За, stack fish их зүгээр санагдсан надад. Stack fish ямар ямар stack-уудын доош харыг бүгдээрээ. За энэ Ethereum, Polkadot, Kusama, Celsius гэдэг нь хувиуд нь байж байна тийм ээ. Жилээ. Solana, Near, Kava, Flow, Graph. За ингэж ийшээ оролцуул. Би энэ компаниар дамжаад өөрөө stack хийж болох юм байна шүү дээ. За ингээд парачин Polkadot-ийн мэдээлэл бол эндээс авч болно. А мөн энэ сайт их зүгээр өгдөг dot market cap гэдэг. За энэ дээр бүгдээр аарэ. А Polkadot-ийн төсөл гэдэг ингээд харангууд. За ийм 24 хоногийн дараа оролцсноо гэдэг ингээд эхэлнэ гэдэг ингээд байж байгаа. За энэ дээр бас Polkadot-ийн сүлжээн дээр эргэж ороод би бас нэг гол зүйл харуулъя. За валидаторууд ингээд та бүгд ойлгочлоо. Ямар төсөл, ямар хүмүүс ингээд оролцсон гэдгээр хэмжээний хөнгөө байршилсан байгаа гэж ерөнхий ойлголт авсан байх гэж бодож байна. За энэ дээр нөгөө бичлэгийн ихэнх гарсан үнцэнтэй эрдэнсийн авдар буюу блокчейн чейн үү чинь 18,985,000 dot token-ыг төгчцсэн байж байгаа. За эндээс хуваарлагдсан гэсэн үг багхгүй. За тэгээд бас энэ дээр Polkadot-ийн төслийг сайжруулахад оролцож байгаа хүмүүсд бол тип өгдөг байгаа. За энэ дээр зарим хүмүүс нэг 3 dot token авсан. Энд 30 40-ыг авсан байж байгаа чинь. Тэгээ за энэ жишээ нь 40 dot token-ыг ямар хүн бай авсан бэ гэхээр энэ Vegas Life гэдэг хүн авсан байна. За энэ хаана байна? За энэ бас нэг 5-10 dot token авсан scanner гэд энэ dot Polkadot-ийн сүлжээн дээр би өөрөө хаягийг тавьж гарч болж байгаа. Кусамагийн хаяга хаяхлаар миний дансанд байгаа токен тарагддаг. Иймэрхүү одоо төслүүдэд бас цайны мөнгө гэдэг шиг мөнгөж байгаа байхгүй. За энэ Vegas Life гэдэг энэ залуу програм хангамжаар ажилтгу цөөхөн дагагч та Las Vegas-т байдаг. Тэгээд 10 30 40 авцсан байгаа байхгүй. Dot token-ы тип авцсан баг. Цайны мөнгө авцсан гэсэн үг. Тэгэхээр энэ dot token-ы хөгжүүлэх төсөл алдаа матгийн засах тийм ээ шинээр одоо зүйлүүд хийхэд нь энэ урамшуул өгч байгаа гэсэн үг шүү дээ. Жишээ нь энэ Vegas гэдэг залууд ямар ямар хүмүүс өгсөн байна. Харъя. За энэ 640 dot token өгсөн байна. За энэ хүмүүс өгсөн байна тийм ээ. Akala Foundation, Sean Tabrizi гэдэг энэ бас үүсгэн байгуулагчтай нэг нь Jack Rob Patrakt гэдэг ингээд энэ хүмүүс энэ цайны мөнгө өгсөн баг жишээтэй энэ хүнд. За иймэрхүү мэдээлэл би өнөөдөр үгэй гэж утсан. За энэ бас нэг урамшуул авсан юм байгаа. За ингээд та бүгд Polkadot-ыг анхаараа. Анхаарал тавьсанд баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баярлалаа.